Сүүлийн 10 жилд жижиглэнгийн худалдааны хямралаас болж олон танил болсон олон брэндүүд алга болсон. Энэ жил гэхэд 53 дэлгүүр үүд талга хаасан байна. Өнөөдөр өсвөр насныхан хаагур дэлгүүр хэсэж байна вэ? Эдгээр компаниудын зарих нь ирээдүй тодорхойгүй байхад зарим нь бүрмөсөн ахин сэхээргүй болсон байна. Сүүлийн 10 жил уналтанд орсон 10 компани энд байна. Payless нь Америк нэгдсэн улсын гэр бүлийн хамгийн том гутлын сүлжээ байсан юм. Тус компани нь 1990-ад онд оргилдоон хүрч жилд 250 сая гутал зарж ажээ. Өөртөө үйлчлэх стратеги нь үйлчлүүлэгчд өөрсдөө гутал худалдаж авдаг байснаа нь компанид цөөнхөн ажилуулах боломжийг олгосон ба цаашлаад үйл ажиллагааны зарлаа хэмнэсэн байна. Нэмж дуртахад 50-аад онд худалдаанд анх дэлгүүр нээгдэж байхад ихэнх гутал 3 доллар ба түүнээс хямдунтэй байсан бол өнөөдөр 25 орчим долларын үнэтэй болсон байна. Payless нь бусад жижиглэн худалдаачтай харьцуулахад ч хямд байсан. Гэхдээ Payless нь 2000 оны туршид хурдан нэр хүндтэй болсон Target, Walmart зэрэг хямд жижиглэнгийн худалдаа ашны өрсөлдөөнөөс айж байгаагүй юм. Харин Zappos гих мэт онлайн жижиглэнгийн худалдаачид давмгайлж эхэлмэгц Payless-ийн борлуулалт муусан юм. 2017 онд Payless албан ёсоор дампуурлаа зарласан. 2 жилийн дараа тус компани дахин өргөдөл гаргаж бүх дэлгүүрээ хаха мэдгдсэн юм. 2014 онд оргил үедээ байхдаа Blockbuster 60,000 ажилтнтай байжээ. Дэлхийн даяар 9,000 гаруй байршилд кино түрээсийн үйлчилгээ үзүүлдэг. Ойролцоогоор 5 тэрбум долларын үнэтэй хэрэгүүлэгч компани байв. Гэвч муу манлайлал Netflix, Redbox-ийн өрсөлдөөн зэргээс болж видео прокатын нэрэлт хэрэгцээ ирс буурж, Blockbuster-ийн төгсгөлийг тавих эхлэл болсон байна. 2010 онд 1 тэрбум ам долларын өртөө болсноор дампуурлаа зарласан байна. Тухайн үед энэ нь Америк нэгдсэн улсад хамгийн сүүлд үлдсэн видео түрээсийн сүлжээ байсан юм. 2011 онд Dish Network нь Blockbuster-ийн үлддэл хөрөнгийг 320 сая доллар худалдаж авсан бөгөөд 2 жилийн дараа Dish Америк нэгдсэн улсад үлдсэн бүх дэлгүүрээ хааж эхлэв. Гэхдээ нэг дэлгүүр л үлдсэн байна. Oregon Mojin Band-ийн ховын өмчит Blockbuster бол дэлхийд үлдсэн сүүлчих бөгөөд одоо ч хүчрэх хэвээр байна. Сүүлийн үед 80-90-аад оны брэндүүдийг дурсах болсон нь Blockbuster-ийг дахин сандрах болгосон юм. 2019 онд Dunkwood хувцсны брэнд нь Blockbuster-ийн сэдвт барааны цуглуулга гаргаж Los Angeles, New York хотод pop-up дэлгүүрүүдэд нээсэн байна. Borders нь Michigan Mojin Ann Arbor хотод төвдөө олон улсын номын худалдаа эрхэлдэг компани байна. Borders болон Walden Books нь нисэх онгоцны бодол худалдааны төвүүдэд байрладаг байна. Гэвч жижиглэнгийн худалдаачид онлайн байхын оронд уламжлалт тоосхон дэлгүүрээ өргөжүүлэхийг урьдчилан болгосноор маш том алдаа хийсэн. Нэмж дуртагд Borders компани дижитал эринд өрсөлдөөнтэй байхын тулд Barnes and Noble-ийн Nook эсвэл Amazon-ийн Kindle шиг ном уншихад зориулсан цахим төхөөрөмжтэй байсангүй. 2011 онд Borders дампуурлаа зарласан. Тухайн үед 650 дэлгүүртэй байсан. Хамгийн сүүл 2011 оны 9-р сард сүүлийн дэлгүүрээ хаасан юм. Тэр жилдээ Barnes and Noble Borders-ийн үйлчлүүлэгчдийн чагсаалт болон барааны тэмдэгтэйг худалдаж авснаар Borders албан ёсоор хаагдсан юм. Энийг өгчлөвөл авсанд нь эцсийн хадаас хатсан юм. Нэгэн цагт Sports Authority-ийн Америк нэгдсэн улсад спортын барааны хамгийн том жижиглэн худалдаалагч байсан. Гэвч хэдэн жилийн дараа Dick компани дээд зэрэглэлийн спортын бараа бүтээгдэхүүнтэй өрсөлдөж чадахгүй болсон бөгөөд Amazon болон спортын лигүүдээс онлайн худалдан авалт шууд хийж эхэлсэн учраас тэднийг гүцэх аргагүй болжээ. 2016 оны 3 сард Sports Authority асар их үрийн дарамтанд орж дампуурлаа зарласан. Тухайн үед 14,500 ажилтнтай байсан ч тэр жилдээ тус сүлжээ орон даяар бүх дэлгүүрээ хаасан байна. 2004 онд байгуулагдсан Charming Charlie нь 2000-аад оны үед Америкийн худалдааны төвүүдийн гол хөлгөр байсан юм. Жижиг дагалах хэрэгслийн сүлжээ нь оргил үедээ дэлхийд даяар бараг 400 орчим дэлгүүртэй байсан. Гэвч 2017 он гэхэд тус компани санхүүгийн ерөнхий захирлын хэлснээр дэлгүүр хэсэг худалдан авагчдын хөдөлгөөн тасралтгүй буурсантай холбоотойгоор түүний цолоос болсон байна. Энэ компани дампуурлаа зарлаж 100 дэлгүүрийг хаасан ч гэлээ санхүүгийн бүтцийн өөрчлөлтийг амжилттай хийсний дараа 2018 онд дампуурлаас гарсан. Гэхдээ энэ ч гэсэн хангалтгүй байсан байна. Жилийн дараа Charming Charlie дахин өргөдөл гаргаж түүндээ ертөө 60,000 долларын бэлэн мөнгө үлдсэн гэж хэлжээ. Тус компани вебсайтын борлуулалтыг зогсоож 260 дэлгүүрээ бүгдийг нь хаха мэдгдэв. Сүүлийн 10 жил амжилттай явсан хүүхдийн хувцсны дээд зэрэглэлийн брэнд нь 2010 он гэхэд Америк даяар 950 дэлгүүртэй байсан боловч тэр жил бүх зүйл муугар хэрэгсэн. Хувийн хөрөнгийн компани Gymboree-г 1.8 тэрбум доллараар худалдаж авсан. Шинэ удирдлаг богино хугацаанд гадаадад 400 дэлгүүр нээсэн ч энэ хурдтай тэлэлт нь тогтвортой биш байсан байна.
Хэд шийдэмгий тархсан тус компани 2017 оны 6 сард тампуурлан зарлаж 375 дэлгүүрээ хаасан. Jimbori дахин зохион байгуулалтад орох боломжийг ашиглаж 2017 оны 9 сард 1 тэрбум долларын үрийг дарсны дараа тампуурлаас гарсан ч тийм ч оновчтой байсангүй. The Children's Place, Gap, TJ, Maxim борлуулалт Jimbori-гийн борлуулалтаас хол давсан байна. Тус компани нь өөрийн өртөг болон хөрөнгөний бүтцийг дэмжих боломжгүй болсон байна. 2019 онд Jimbori дахин тампуурлан зарлаж бүх 800 дэлгүүрээ хааж эхэлсэн. Тэр жилийн 3-р сард түүний өрсөлдөгч жижиглэнгийн худалдааны The Children's Place компани Jimbori брэндийг худалдаж авсан. 1859 онд Нью-Йоркт байгуулагдсан A&P-н 1915-аас 1975 оны хооронд Америкийн хамгийн том хүнсний дэлгүүрийн сүлжээ болжээ. A&P энэ үйлдвэрлэгчдээс их хэмжээний бараан материал худалдан авснаар уламжлалт хүнсний дэлгүүрүүдээс хям дун санал болгож чадсан байна. Цаашлаад үйлдвэрлэлд шууд оролцох замаар зарлан бууруулж хүнсний бизнесийн бараг бүх талыг хянах боломжийг олгожээ. Гэсэн хэдий ч 1970 он гэхэд A&P-ийн дэлгүүрүүд орчин үеийн онцлог бүхий илүү том супермаркетуудыг нээж байсан өрсөлдөгчтөөгөө харьцуулахад хоцрогдсон байна. Дараагийн хэдэн 10 жил Whole Foods, Trader Joe's зэрэг хүнсний тусгай брэндүүд хүнсний зах зээлд ноёрхож эхлэв. Шинэ хандлагыг дагаж хэрэглэгчтэй холбогдож чадаагүйхэн дараа A&P-ийн үйлчлүүлэгчдэд үзүүлэх үйлчлэг юм уу? Үйл ажиллагааны зардал өндөр гэдгээр нэр хүнд нь унсан байна. Мөн Америкийн нэгдсэн улсад тохиолдсон эдийн засгийн их хямралын A&P-ийн аль хэдийн унсан борлуулалтыг улам бүр буруулсан ажээ. 2010 онд тус үйлчлэгийн хуулийн дагуу дампуурлаа зарласан боловч 2014 он хүртэл хувийн жижиг компани болж богино хугацаанд ашигтай ажиллаж ирсэн байна. Гэвч борлуулалт дахин буурч 2014 оны санхүүгийн жилд тус компани 305 сая долларын алдагдал хүлээсэн гэж мэдгэжээ. A&P 2 дахь удаага дампуурлан зарлаж бүх дэлгүүрээ хаасан байна. Woolworth-ын 2011 онд байгуулагдсныхаа дараа Америкийн нэгдсэн улсаас Европ руу хэд хямд буюу 200 доллароос бага үнээр нислэг үйлдвэрээ алдартай болсон юм. 2018 онд Исландийн Аарын тээврийн компани 1000 гаруй ажилтнтай 11 хонгоцтой 3.5 сая орчим зорчигч тээвэрлэжээ. Гэсэн хэдий ч сүүлийн жилүүдэд Исланд руу аялал жуулчдын тоо буурч шатхууны үн өссөн зэрэгтэй холбоотой тус компани ашиг орлого олоход бэрхшээлтэй болжээ. 2019 оны 3-р сарын 28-нд Woolworth бүх үйл ажиллагаагаа зогсоож байгаагаа гинэт зарлаж олон зуун зорчигчийг хокролсон юм. Гүйцэтгэх захирал Скули Могенсон 1000 гаруй хүнд энэ дабурал нөлөөлнө гэдгийг батлан хэлсэн байна. Woolworth Исланд руу ирэх жуулчдын 1/4-ийг тээвэрлэж байсан бол гинэт нислэгээ цуцснаас болж Исландд аялал жуулчлалын салбар мэдгэтгүүц буурч ажилчдууд нэмэгдсэн байна. Анри Бендл 1895 онд өөрийн нэрийн дэлгүүрийг үүсгэн байгуулж брэнд болон жижиглэнгийн худалдаа загварын ертөнцид анхдагч болжээ. Бендл нь Coco Chanel-ийн загварыг Америкийн нэгдсэн улсад анх худалдсан хүн. Энди Уорхлыг нээсэн хүн гэж тооцогддог байна. Джеки Кеннедигийн ачаар Нью-Йорк дахь Анри Бендлийн толгой дээгүрт хөөхн өөрийн гэсэн статустай болсон байна. Эл Брэнц 1985 онд Бендлсыг худалдаж авсан бөгөөд тансаг зэрэглэлийн жижиглэнгийн худалдаачдад стандарт тогтоосор байсан ба дэлгүүр доторх нүүр будал хувцас загварын шоу зохион байгуулсан анхны жижиглэн худалдаач болсон юм. Гэсэн хэдий ч L Brands 2018 оны 9-р сард Анри Бендлийн бүх 23 дэлгүүрийг хааж, компани ашиг орлогыг сайжруулж, өсөх боломж өндөртэй томоохон брэндүүдэд анхаарлаа хандуулахын тулд брэндээ зогсооно гэдгээ зарласан. 124 жилийн түүхтэй брэнд нь хэрэглэгчдэд хамааралтай байгаа болсон бөгөөд үнийг ч харуулсан байна. Анри Бендл нэгэн цагт нэр хүндтэй статустай байсан ч 2018 онд үйл ажиллагааны зардалтаа 45 сая гаруй доллар алджээ. Toys R Us 1948 онд ганц дэлгүүр нээснээр эхэлсэн бөгөөд анхны том тоглоомын дэлгүүр болтлоо өргөцсөн юм. Түүний өсөлт нь Барби хөглтэй, ноён төмсний толгой зэрэг алдартай тоглоомуд гарч ирсэнтэй давхцсан төдийгүй. Арилжааны талаараа телевизийн сурталчилгаа явуудах болсноо Toys R Us-ыг өндөр амжилттай брэнд болоход тусалсан юм. Toys R Us-ын ачаараа тоглоомын салбар 1950 онд 500 сая долларын өртөгтэй байсан бол 1990 онд 12 тэрбум доллар болж өссөн. Энэхүү компани нь оргил үедээ дэлхийн тоглоомын зах зээлийн 1/4-ийг хянаж 1000 гаруй дэлгүүрт 18 мянган төрлийн тоглоом зарж байв.
Хүүхдүүдийн тоглоомын сонирхол өөрчлөгдөж, цахим худалдаа өссөнтэй уялдан Toys R Us бэрхшээлтэй тулгарч эхэлжээ. Walmart, Target зэрэг дэлгүүрүүдийн өрсөлдөөн Toys R Us-ыг урд нь гүйцэд хөрүүлж, түүний борлуулалтад эсрэг нөлөө үзүүлж эхэлсэн байна. Гэсэн хэдий ч түүний сүрлийн хамгийн том хүчин зүйл бол Toys R Us-ын өрийн өсөлт байна. Жил ирэх тусам Toys R Us илүү их өртөө болж, 2017 онд дампуурлаа зарлах хүртлээ ихэнх нөөцөө энэ өрийг төлөхөд зориулжээ. Тухайн үед Toys R Us 5 тэрбум гаруй долларын өртөө байсан. Гэсэн хэдий ч Toys R Us бүрэн алга болоогүй байна. True Kids Brands нь 2018 оны 10 дугаар сард компани хөрөнгийг худалдаж авсан бөгөөд брэндээ эргүүлэн татгаар төлөвлөж байгаагаа зарласан байна. 2019 оны 11-р сард Toys R Us New Jersey Moji Promos хотод жижиглэн худалдааны шин дэлгүүрээ нээсэн юм. 2010 оны үед олон тооны нэр хүндтэй компаниуд уналтанд орсны бид харсан ч ирэх 10 жилд эргэн ирж магадгүй брэндүүдийг ажигласаар байна.